За та бүхэнд өдрийн мэнд хүргье. Орон сууцны ипотекийн санхүүжилтийн журмыг Монгол банкнаас баталдаг. Тэгээд энэ ураг хүсэлт гэхүү та анхаараач гэж би бас тусгайлан хүсэх гэж байгаа юм. Та мэдж байгаа багш эмчнэр маань энэ журмын заалт шалгуурыг давж чаддаггүй. Нөгөө 30% байдаг. Урчлагынхаа 30%-ийг өгөхөд хэцүү хүндрэлтэй, цалин баг байдаг. Тэгэхээр энэ бол Монгол банкны өөрийнх нь эрх хэмжээнд журмаараа зохицуул болдог асуудал л да. Тэгэхээр би олон мянган багш нараа бас эмч нараа төлөөлөөд ялангуяа залуу эмч багш нар орон сууцтай болж чадахгүй байгаа. Энийг бид нар одоо их хурал дээр засаг дээр маш олон удаа ярьсан. Тэгэхээр ялангуяа бид нар энэ хүн төвтэй бодлого хэрэгжүүлж байгаа. Энэ цаг үед энэ хүн төвтэй бодлого гэдгийн тулгуур багна нь эрүүл мэнд боловсролын салбар болсон, эмч багш нар маань болсон энэ цаг үед энэ хүмүүсээ бодоод энэ орон сууцны ипотекийн санхүүжилтийн журамдаа өөрчлөлт оруулад олон мянган эмч багш нараа одоо хөнгөлөлтөй арай шалгуур багтайгаар одоо орон сууцжуулах боломж юу байна вэ? Энэ дээр та ямар бодолтой байна? Одоо ямар санал санаачлаг гаргаж ажиллах вэ гэдгийг би одоо багш эмчнэраа төлөөлөөд танаас нэгдүгээрт асуумаар байна. Хоёрдугаар зүйл бол юу гэхээр Монгол банкны энэ хараат тус байдлыг хэрхэн хангаж ажиллах вэ? За Төв банкны тухай хуулинд засгийн газрын үн цасыг худалдан авах, засгийн газрын үн цас худалдан авах, за арилжааны банкнуудад зээл болгох зэрэг эрхүүд бол Монгол банкнд байж идэг. За энэ арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхэд хараат тус бие даасан байдлаа яаж хангаж яаж одоо хараат ус нөлөөлөлд орохгүйгээр шийдвэр гаргаж ажиллах вэ? Та ямар зарчмыг баримталж ажиллах вэ гэдэг энэ хоёр асуултыг асуумаар байна. Нэр дэвшигч Санжаагийн наран цогт. За энэ асуултанд хоёр асуулт байсан. Ипотекийн журам дээр энэ дээр бол би онцгой анхаарч ажиллана. Яг тэгэхээр бид өнгөрсөн хугацаанд Монгол банкнаас мөнгө хэвлэх журмаар энэ ипотекийн хөнгөлөлтөд хөтөлбөрийг хэрэгжүүлж ирсэн. Өнгөрсөн жилээс үл яг бодиттой хоригдлын сангийн мөнгийг ашигласан. Тэгэхдээ энэ дээр нөгөө бид бол зарим одоо хүмүүсийн зорилттой гэж нэрлэж энэ бүлгийн 40% нь л энд хамрагдсан байна. Одоо ингээд 30 гаруй мянган хүний очир үүссэн. Тэгэхээр хоёр чиглэлээр явах хэрэгтэй. Одоо ингээд бас энэ дээр засгийн газар өөрөө анхаарал тавиад эхэлсэн. Хамтарсан ажлын хэсэг гаргаад ингээд ажиллаад явж байгаа. Тэгэхээр энэ ажил болно. Энийний цаад санаа юу вэ гэхээр энэ бүх хүмүүс чинь бүгдээрээ адилхан биш. Ингээд орлогын нөхцөл байдлууд өөр учраас бид нар заавал одоо нөгөө юм 6% угаасаа багтахгүй байгаа юмыг тийм ээ ингээд очирлуулах биш энэ зах зээлийн яг олон улсад байдаг туршлагыг нэвтрүүлсэн энэ бүтээгдэхүүн зах зээлийг яг тэр үндсэн зарчмаар нь хөөцөлдөж за тэр түрүү ярьж байгаа энэ ногоон зээл урт хугацаа их үүсвэрийг олж ирэх энийг энэ нөхцөлийн Төв банкнаас одоо бас зохицуултын хүрээнд бий болгох зэрэг гээд ингээд ажлууд байна гэж харж байгаа. За энэ дээр ингээд ажиллаад энэ зорилттой бүлэг рүү чиглүүлээд маш нарийн чиглүүлэхгүй ингээд ерөнхий яваад байгаа учраас ийм 2-3 дахь орон сууцнда ипотек авдаг ийм юунууд үүсчээд байгаа. Тэгэхээр энийг бол таны хэлсэн зүйлийг анхаарч ажиллана. Тэгээд энэ дээр бол зөвл бодлого хэрэгжих ёстой. За хоёрдугаарт бол яг Төв банкны бие даасан байдлыг хангах. За тэр банкудад тэг шудраг хангах хандлагыг би өөрийнхөө мөрийн хөтөлбөрөөр бас бичсэн. Ер нь бол асуудлууд нээлттэй энэ олгогдож байгаа санхүүжилт энэ төр нь яг шаардлагатай дүрм журам хууль эрхийнхээ хүрээнд шудраг журмыг барьж нээлттэй явж ижил юм зөв болно. Тэгэхгүй болохоор далд яагаад хийсэн мэдгэдэггүй валютын арилжаан дээр ч тэр энэ байдал нь өөрөө хардлага сэрдлэг асуудал зөв хийгдсэн ч биш үүсдэг. Тэгэхээр энийг аль болох нээлттэй тэг шудраг энэ бодлогынхоо хэрэгжилтийг энэ банкуд дээр бас яг тэг шудраг хэрэгжүүлдэг энэ ийм болж ижил одоо бидний бодлого зөв болоод явна л гэдэг зүйлийг хэлье. Бом очрыг шун тодруулна. За баярлалаа. Иргэд бол магадгүй шууд тийм үгүйгээд бас сонсчихыг хүсэж байгаа бах багш намчнар маань ялангуяа. Жишээ нь ипотекийн урьдчилгаа 30%-аас доош байх боломж байдаг юм уу? Одоо 20 лөө буулгах юм уу? Бүр 15 руу ч юм уу? Одоо энэ бол яг иргэдэд бодиттой тулгамддаг асуудал. Ийм одоо тооцоолол хийж үзвэл бодит боломж юм байдаг юм уу? 30% дээр жишээ нь. За түүнчлэн
6% одоо дахиж бууруулах тийм боломж байдаг юм уу? Эднийг их олон жил ярьж байгаа. Энэ яг иргэдийн өөрсдийн хүсдэг одоо бас бодиттой одоо амьдралд нь тулгараад байгаа асуудлууд учраас та энэ хоёр дээр одоо боломж байх эсхийг санхүүч хүн, эдийн засгч хүн, Монгол банкны ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа хүний хувьд та өөрийнхөө нэг байр суурийг илэрхийлээд өгөөч. Нэр дэвшигч хариулна. За тэгэхээр би танд чулуухан хэлэхэд бол энэ тооцооллыг яг хідэн багш шимчнэр хүсэлт гаргацсан байна. Ямар материал ирүүлсэн байна. Эднэр дээр бид нар наримчилсан шинжилгээ хийж үзэж байгаад яг тооцоо судалгаа тэгээ банкуд өөрсдөө бас тооцоо судалгаа хийж байгаа. Тэгээ энэ зүйлийг үнэлж тооцооллын үндсэн дээр их болохоос биш захиргааны аргаар механикээр хийх бол нэгдүгээр болцоо байхгүй. Тэгэхээр тэр оншоо тавьж байгаа тэр оншоо зөв эмчилж ээж бид нар энийг яаж хүртээмжээ нэмэгдүүлэх үү? Мэдээ зорилго ойлгомжтой аль болох тэр багш хэмжнэр зорилтод бүлэгт хүртээмжийг нэмэгдүүлэх ёстой. Хүртээмж нэмэгдүүлэх ёстой гэдэг дээр анхаарч ажиллана. Энэ дээр бол яг юм мөнгө хөвлөхгүй бодиттой мөнгөөр хэрэгжүүлэх ийм арга хэмжээг хэрэгжүүлнэ гэж үзэж байна. За яг өнөөгийн бидний макро эдийн засгийн нөхцөл байдал дээр бол 6%-аас доош буух боломж бол байхгүй. Тийм учраас бид нар энийгээ бол хадгалаад явах нь зөв. Яагаад гэхээр Цагаан хүүгийн мөнх хот гişүүн асуулт